Сайхан уу, Ченка байна. Өнөөдрийнхөө бичлэг тавтай байрал. За өнөөдөр ямар бичлэг хийж байгаа вэ гэхлээр бас болсон явдлын талаар ярьж өгөх болно. За тэгвэл одоо бичлэгээ эхлүүлцгээе. За өнөөдрийн манд болсон явдал болохоор одоо бид бүгдийн хамгийн сайн мэдих Солонгосын бас хамгийн алдартай газар Итевонд болсон хэргийн талаар ярьж өгөх болно. Тийм болохоор бичлэгээ дуустал нь үзээрэй. За 1997 оны 4 сарын 3-ны өдөр Сөүрийн Каннам дүүрэгт 22 настай Чу Чүнпир гэдэг эрэгтэй оюутан сурагч найз охинтойгоо одоо болзоод явж байсан. За энэ үе нь болохоор оройн 10 цаг орчмын үе байсан. За тэгээ найз охинтойгоо явж агаад гинт нэг Чүнпир гэдэг энэ эрэгтэй нь ингээд ойр орчмоо ингээ хараад юм хайж байгаа юм шиг ингээ иш тийшээ ингээ хараад исэн гинэ. За яагаад ингээ хараад исэн бэ гэхлээр Чүнпир нь 0 орох маш шаардлагатай болж таарсан би засах гээд. За тэгээд ингээ ойр орчмоо харж агаад хамгийн ойрхон харагдсан бүргэрийн газарт найз охинтойгоо цуг орсон байгаа. За тэгээд бүргэрийн газарт ороод найз охин нь одоо захиалга өгж хооронд нь одоо тэр найз залуу Чүнпир гэдэг хүн нь нойлын өрөөрөө явсан байгаа. За тэгээ найз охин нь захиалга өгчөө ширээн дээрээ суугаад найз залууга хүлээгээ сууж исэн. За тэгсэн чинь найз залуу нь ерөөсөө гарч ирэхгүй байсан нойлынхаа өрөөнөөс. За 5 минут өнгөрлөө, 10 минут өнгөрлөө. Найз залуу нь ерөөсөө гарч ирэхгүй. Тэгээ найз охин нь бүр гайхаад яагаад гарч ирэхгүй байгаа юм болоо гэд найз охин нь нойлын өрөөлөө ингээд харсан чинь тэндээс нэг хүн ингээд бүр гайхсан ингээ харцаад амаа ингээ тагилцсан гарч ирэхийг харсан. Тэгээд бүр тэр хүн ингээ айцсан. Тэгээд бүр ингээ амар гайхсан байсан царайтайсан. Тэгээд найз охин тэрийг харцаад Чүнпир гээд гүйж очоод нойлын өрөөний хаалгыг онгоолгоод ороод хартал тэр нойлын өрөөнд бүр эн тэндгүй цус олцсон. Тэгээд тэр цусны дунд найз залуу нь ухаан алдсан хөвтөжсэн. За тэгээд найз залуу дээрээ очиод харсан чинь найз залуу нь эн тэндгүй хутгалуулсан сорвтой байсан. Тэгээд тэр сорвноос нь маш их хэмжээгээр цус ингээд алдаж байсан. Тэгээд найз охин нь тэр цусыг ингээд дарах гээд нойлын цасаар ингээд дарах гээд хичээсэн боловч цус нь тогтохгүй. Тэгээд найз залуу нь аль хэдийн амьсгал хураагаад өгцөн байсан. Энэ хэрэг нь Итевоны нэгэн бүргэрийн газарт болсон хэрэг. За тэгээд энэ хэргийг Итевоны хүн амны хэрэг гэж нэрлэх болсон. Энэ хохирогч Чүнпир гэдэг хүн нь яг ямар хүн байсан бэ гэхлээр 22 настай их сургуулийн сурагч байсан. Тэгээд ерөнхийдөө бол 10 жилдээ тэр их сургуульчтай тэр маш нэр хүндтэй тэгээ бас маш ухаантай тийм хүн байсан гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол хичээлэл хийгээ явж идэг тийм номын хүүхэд байсан. Тэгээд их сургуультай болон 10 жилдээ сургуулиас одоо номер 1-т ордог маш ухаантай бүх хичээл дээрээ сайн сурдаг тийм даруухан хүүхэд байсан. Тэгээд энэ Чүнпир гэдэг нь болохоор хутгалуулсан газар нь болохоор баруун хүзүүндээ 3 газар, зүүн хүзүүндээ 4 газар, чэжиндээ 2 газар гээд нийт 9 газар хутгалуулаад тэгээд амь насаа алдсан байгаа. За энэ гэмт хэрэгтэн үйлдсэн гэмт хэрэгт нь маш хурдан баригдсан байгаа. За энэ хэрэг болсны яг маргааш өдөр нь одоо Америкийн гэмт хэрэгтэн мөрдөн байцаах тэр газар нь уцтаад энэ гэмт хэрэгтний хэрэгтэн Питосон гэж хэлсэн байгаа. За тэгэнгүүтлээ Америкийн гэмт хэрэгтээ одоо ажиллах тэр баг нь шууд ирээд одоо мөрдөн байцаалт явуулаад Питосныг бол шууд байрч авсан байгаа. Питосон гэдэг хүн нь болохоор өндөр нь 172 см, жинэн 63 кг, ерөнхийдөө бол туранхай биетэй байсан. Тэгээд тэр үе нас нь болохоор 17 настай байсан. За тэгээд энэ Питосны аав нь болохоор Америк хүн, ээж нь болохоор Солонгос хүн байсан. 1997 оны 4 сарын 3-ны өдөр энэ өдөр Итевоны одоо нэгэн баарнд Питосон найзтайгаа зуг арх хууж агаад тэгээд өлсөөд нэг давхарлууга бүр идэхээр буусан гэж байгаа. За тэгээд тэр үедээ энэ хэрэгээ үйлдсэн. За тэгээд Питосон хэлэхдээ болохоор надад цуг нойлын өрөөнд одоо манай найз Эди гэдэг найз байсан. Тэгээд би тэр хүнийг алаагүй. Эди тэр хүнийг алсан гэж хэлсэн байгаа. За Эди гэдэг хүн нь болохоор бас ижлэхэн чацуу 17 настай. Тэгтээ өндөр 180 см-ийн өндөртэй. Тэгээд 105 кг жинтэй маш том биетэй тийм хүүхэд байсан. Питосон Эди хоёроос ингээд одоо байцаалт авахд энэ хоёрын бүр ярьсан ярианд бүр огт тас өөр байсан. За тийм болохоор хинэн яг гэмт хэрэгтэн гэдгийг мэдэх боломжгүй байсан учраас тэр өдөр хамт одоо байсан найзуудыг бүгдийг нь дуудаж ирээд мөрдөн байцаалт явуулж эхэлсэн байгаа. За Питосон Эди хоёроос гадна одоо 4 найзыг нь дуудаад тэр өдрийг зургууллаа байсан. За тэгээд ингээд
тэр дөрвөн найзыг нь дуудаад одоо байцаалт хийж эхэлсэн байгаа. За тэр өдрийг юу болсон талаар асуусан. За тэгсэн чинь яг бүргэрийн газарт ороод бүргэрээ захиалаад ингээд ширээн дээрээ сууж их үед одоо нэг нь ингээ карманаас хутаг гаргаж ирсэн гэсэн. За тэр хутганы эзэн болохоор Петос нь. За яг тэр хутаг гаргаж ирэх үед нь одоо Эди гэх тэр найз нь одоо Петосыг өдөж эхэлсэн гэсэн. За яаж өдөж эхэлсэн бэ гэхлээр хөөе Петос нь чи одоо хүн хутгалж үдсэн юм уу? Одоо чи гараад хэнийг ч хамаагүй хутгалаад үздэй чадахгүй гэх мэтчлэнгээр одоо маш ихээр өдөж эхэлсэн. За тэгсэн чинь яг тэр үед нөгөө Чүмпир гэдэг хүн чинь тэр эдийн ширээний хажуугаар 0 орох гээд ингээ өнгөрч таардаг. За тэгсэн чинь тэрийг Петос нь хараад араас нь дагаж явдаг байгаа. За тэнгүүд Петос нь басаад тэр Чүмпирийн араас явхад нь тэр Эди гэдэг найз нь бас араас нь дагаа явсан байгаа. За тэгээд тэр гуруула цуваад 0-ийн өрөөрөө орсон. За тэгээд 0 дотор яг болсон явдлын тэр дөрвөн найзаас нь бол хинэн ч хараагүй болохыг юу басныг сайн мэдгүй. Яг тэр 0 орох хүртэлх явдлыг нь бол мэдж байгаа болохоор яг ингэж хэлсэн байгаа. За тэгээд 0-оос за энэ хэрэг үйлцсийн дараа 0-оос гарч ирэхэд Петос нь Эди хоёрын үйлдэл нь бүр шал өөр эрс тис байсан. За ямар үйлдэл гаргасан бэ гэхлээр за Эди нь ямар үйлдэл гаргасан бэ гэхлээр Эди шууд 0-оос гараад бар руу очисон байгаа. Дээд давхрын бар руу очисон байгаа. Тэгээд найзууд дээр очиход цагаан бодолк нь бүр амар цусны толботой болсон байсан. За тэр цусны толб нь болохоор ингээ юм шүрсэн юм шиг ингээ цэг шиг ингээ энэ тэндгүү маш олон тийм цусны толб болсон байсан. За тэгээ нэгэн найз нь болохоор одоо мөрдөн байцаалт өгөхдөө ингэж хэлсэн. Эди одоо биднэр дээр гүйж ирээд ингээ цус болсон чамдтай ингээ биднэр дээр гүйж ирээд бид хоёр одоо доор одоо нэгэн залууг ингээ хутгалчлаа гэж хэлсэн. Гэхдээ би бол алаагүй тэр залууг Петос нь ингээ хутгалаа алчлаа гэж хэлсэн. За Петос нь яг ямар үйлдэл гаргасан бэ гэхлээр одоо дээр давхрын бар руугаа очисон. За тэгсэн мөртлөө тэр найзуудынхаа суужсэн ширээлөө ерөөсөө очоогүй. Зүгээр шууд барын 0-ийн өрөө рүү яваад орсон байгаа. За 0-ийн өрөө рүү яагаад орсон бэ гэхлээр мэдээж ойлгомжтой цусаа угааж арчих гэж орсон байгаа. За тэгсэн чинь Петос Эди хоёрын ялгаа нь болохоор Эди нь болохоор ингээд хувцсан дээр нэг юм шүрсэн юм шиг цусны толб байсан шүү дээ. За тэгсэн чинь Петос нь болохоор гар хөл тэгээд өмсөн цамц өмдөн бүгдээрээ цус болцсон байсан. Тэгээд дээрээс нь цус асгацсан юм шиг бүр амар их цусны толбтой байсан. За тэгээд Петос нь 0-ийн өрөөр ороод гараа толгоогоо ингээд цусыг угаагаад тэгээд цус болсон хувцаа тайлаад нэг найзынхаа хувцыг гуйж өмсөөд тэгээд бүр малгай хүртэл өмсөөд тэгээд тэр барнаас шууд гараа явсан байгаа. За тэгээд эндээс гараа явсны дараах үйлдэл нь бүр маш с ิจ гтэй байсан. За ямар үйлдэл байсан гэхээр Петос өмсөжсэн цамц өмдөө дотор цус болсон цамц өмдөө бүгдийг шатаагаад тэр хүний хутгалсан хутгаа бохор хоолойны шугам руу хайсан байгаа. За тэгээд Америкийн одоо энэ гэмт хэрэгтэн мөрдөн байцаах газар нь Петосныг бол 100% энэ гэмт хэрэгтэн гэж үзсэн. За тэгээд энэ хэргийн мэдээ Солонгос болсон юм чинь энэ Америкийн энэ газар одоо Солонгосын прокурорт энэ хэргийг шилжүүлж өгдөг байгаа. За тэгээд Солонгосын одоо прокурор шилжүүлээс Солонгосын Пак прокурор гэдэг хүн энэ хэргийг одоо хүлээж авсан байгаа. За тэгээд энэ хэргийг хүлээж авангуудлаа энэ Пак прокурор одоо бүх хэргийг эхнээс нь дахиж одоо шалгаж эхэлсэн. За тэгээд шалгаж эхлээд Эди Петос нь хоёрыг дахин шалгалт одоо явуулж эхэлсний дараа энэ хэргийг 180 градус өөрчилсөн. За яагаад өөрчилсөн бэ гэхээр энэ хэргийн гэмт хэрэгтэн нь Петос нь биш Эди гэж өөрчилсөн байгаа. За яагаад Эди болох шалтгаан нь за эхний шалтгаан нь болохоор алуурчны ой санамж гэсэн байгаа. За энэ нь болохоор Эди мэдэгдэл өгөхдөө ингэж хэлсэн. За Чүмпир гэдэг одоо тэр хүн нь 0 өрөөний баруун талд байсан бизнес газар бизнесаа зогсож исэн. За би болохоор хажуу талд нь одоо ингээд угаалтуур дээр нь би ингээд гараа ваагаа зогсож байсан. Тэгсэн чинь Петос нь одоо орж ирээд эргэн тойрноо ингээд ажиглаад өөр хүн байна уу гэж ажиглаж агаад өөр хүн байнгут шууд тэр Чүмпирийн ардлт нь зогсоод хутгалж эхэлсэн гэсэн. За тэнгууд тэр хэргийг одоо Эди гараа ваа зогсож байгаа юм чимээд угаалтуурын урд тойл байсан. Тэгээд тэр тойлонд ингээд тэр Петос нь тэр хүнийг алж явах үйл явдлыг ингээ харсан. Тэгээд би бүр тэрийг хараад маш их
айж маш их гайхсан. Тэгээ би тэгж айсан болохоор би ингээд цаашаа яг ямар үйлдэл явсныг ингээд ерөөсөө санахгүй байна гэж хэлсэн байгаа. За Петосны мэдээлэл ингэж хэлсэн байгаа. Петос нь Чүмпирийн одоо байрш нь бол яг ижилхэн. За тэр 0 засаад би засаад зогсож байгаа тэр 0-ийн хажуу талд нь би ингээд зогсож ийсэн. Одоо тэр угаалтуур 0-20 яг голд нь ингээд би зогсож ийсэн. Тэгсэн чинь гинт Эди гаднаас орж ирээд тэр Чүмпир гэдэг хүнийг маш ихээр хутгалаад тэгээд тэр хутгалсан хутгаа ингээд 0-9 дотор хаяад өөрөө цухтаага яваад өгсөн. За тэнгүүд би ингээд маш их гайхаад байжсэн чинь тэр одоо нөгөө Чүмпир гэдэг хүн нь мэдээж ухаалдаад миний тал руу ингээд ухаалдаад унаад ирсэн. Тэгээд ингээд миний хувцс ингээд бүхэлдээ цус болсон гэж хэлсэн байгаа. За тэгээд би ингээд маш их гайхаад тэр 0-9-өөс гарахдаа тэр одоо Эдигийн унгаасан хутгыг би ингээд олж аваад гарсан байгаа гэж мэдээлэл өгсөн. За тэнгүүд ингэж мэдээлэл өгсөний дараа мэдээж Эди нь болохоор ой санамж нь ингээд нэг сайн биш. За тэнгүүд Петос нь болохоор бүр ой санамж нь Эдиг бодоход бүр нягт илүү тодорхой байсан болохоор прокурор ингэж бодсон. Ингэж хэлсэн байгаа. Гэмт хэрэг үйлсний дараа маш их хэмжээгээр цус харуул одоо ой санамжаа алдаж өөрийнхөө одоо дараагийнхаа үйлдэлийг санахгүй явдал байдгаа. Энэ нь болохоор гэмт хэрэгтний сэтгэл зүйн одоо хамгийн энгийн зүйлээ гэж хэлсэн байгаа. За тэгсэн чинь тэгээд одоо гэмт хэрэгтний судалдаг тийм сэтгэл зүйчээс ингээд асуусан байгаа. Одоо ингээд гэмт хэрэг үйлдсэний дараа гэмт хэрэгт ингээд ой санамжаа одоо санахгүй ч юм уу алдах тийм тохиолдол байдгүй гэж асуусан. Тэгсэн чинь сэтгэл зүйчнэр болохоор тийм тохиолдол ерөөсөө байдгүй, тийм бүр судалгаач байдгүй гэж хэлсэн байгаа. Харин бүр эсэргээрээ гэмт хэрэгт үйлснийхаа дараа ой санамж нь бүр яаж үйлдсэн бүр тодорхой илүү нягт байх одоо боломж нь маш өндөр байдаг гэж хэлсэн. Прокурор болохоор Эдиг одоо гэмт хэрэгтэн гэж үзэх хоёр дахь шалтгаан нь болохоор тэр Чүмпирийн одоо задлан шинжилгээний хариу байсан. За задлан шинжилгээ нь болохоор ямар хариу байсан бэ гэхлээр одоо тэр хутгалсан сорь нь болохоор нэг сорь нь болохоор яг тэгш ингээ хутгалсан сорь байж таарсан. За бусд нь болохоор яг дээрээс доошоо хэлбэртэй хутгалсан сорьуд байсан. За тийм болохоор энэ хэргийг үйлцэн хүн мэдээж хохирогчийг бодоход өндөр хүн гэж үзсэн байгаа. За тэгтээ Эди болохоор 180 см өндөртэй, гэмт хохирогч нь болохоор 176 см, за Петос нь болохоор 172 см байсан. Тийм болохоор мэдээж хамгийн өндөр хүн дээрээс доош чиглэлтэй юм чинь өндөр хүн хутгалсан гэж үзээд Эди гэж үзсэн байгаа. За дахиад Эдигийнх одоо гэмт хэрэгтэнгийн хамгийн сүүлийн шалтгаан нь болохоор одоо худал илрүүлэгч тийм төхөөрөмжийн хариу байсан. За энэ нь болохоор одоо хин худлаа ярьж байгаа илрүүлэгч тийм төхөөрөмжийг ингээд тэр хоёр хүнд хийгээд тэгээд асуулт хоёулангаас нь ижил асуулт асуусан байгаа. Чүмпирийг хутгалсан хүн нь чи юу гэж асуусан. За тэгэхэд Петос нь Эди хоёулаа үгүй гэж хариулсан. За тэгээд энэ гэж хариулсны дараа одоо тэр худал яригч төхөөрөмжийн хариултыг харахад Эдигийнх нь болохоор худлаа ярьж байгаагаар гарч ирээд Петос нь болохоор үний ярьж байгаагаар гарч ирсэн. За тийм болохоор прокурор бүр энэ гурван одоо шалтгаан нь яг Эдиг зүгэлсэн болохоор Эдиг гэмт хэрэгтэн гэж бодсон байгаа. За гэхдээ энэ худал яригч төхөөрөмж нь болохоор яг гэмт хэрэг одоо ингээд байцаалт явцад ингээд гэмт хэрэгтэн ингээд одоо ойлгох ч юм уу одоо гэмт хэрэгтэндээ тулж харьцахдаа энэ төхөөрөмжийг ашиглаж болдог. За гэхдээ энэ нь болохоор яг тэр шүүх хурал дээр гэмт хэрэгтэн гэж үзэх одоо нотлох баримт нь болдгоо гэсэн. За яагаад вэ гэхлээр хүн ингээд одоо үнэн ярьж байгаа боловч ингээд тэр үедээ маш айсан, сандарсан байдалтай байх юм бол хэдий үнэн ярьсан гэсэн тэр мэдээлэл нь худлаа болж гарч ирдэг гэсэн. Тэгэхээр тийм болохоор яг тэр хүний сэтгэл зүйтэй холбоотой тэр хүн ингээ айд сандарсан үедээ одоо үнэн яриул худлаа гарна гэсэн үг. За гэхдээ одоо худлаа ярьж байгаа боловч ямар ч ингээ хувирлгүй айд сандраагүй одоо нэг тийм хүмүүс эдэн штэ. Тийм хүмүүс ингээ тийм төхөөрөмжөнд ямар хэдий ч худлаа ярьсан тэр нь үнэн болж гарч ирдэг гэсэн. Тийм болохоор энийг ерөөсөө шүүх хуралд одоо нотлох баримтаар хүлээн авдаггүй гэсэн байгаа. За тэгсэн боловч ерөөсөө Эдиг прокурор гэмт хэрэгтэн гэж үзсэн хэвээр байсан. За тэгээ шүүх хурал болдог өдөр шүүгч нь Эди Петосын хоёроос ижилхэн асуулт асуусан байгаа.
За та хоёрын одоо нэг нь гэмт хэрэгтэн үү гэж асуухад Эди Питерсон хоёр тийм ээ гэж хариулсан. За тэгээд хэн нь жинхэнэ гэмт хэрэгтэн юм бэ гэж шүүгч асуухад Эди Питерсон жинхэнэ гэмт хэрэгтэн гэж хэлсэн. Тэгсэн чинь Питерсон үгүй би гэмт хэрэгтэн биш. Эди жинхэнэ гэмт хэрэгтэн гэж хэлсэн байгаа. За тэгсэн боловч энэ шүүх хурлын шүүгч нь Пак прокурорын одоо үгэнд итгээд Эдиг жинхэнэ гэмт хэрэгтэн гэж үзээд Эдид 20 жилийн одоо ял өгөөд Питерсон болохоор 1 жил 6 сарын ял өгсөн байгаа. За энэ хэрэг ингээд дуусны дараа бүр том дээд шүүхээс энэ хэргийг одоо буруу болсон байна. Эди гэмт хэрэгтэн гэж үзсэн буруу гэж бодоод энэ хэргийг дахин судлах, дахин одоо мөрдөх талаар одоо тушаал болгодог байгаа. За тэгээд энэ хэрэг дахин мөрдөн байцаалт эхэлдэг байгаа. За тэгээд Эди гэмт хэрэгтэн биш гэж үзсэн байгаа. За тэгээд Эди тэр чүмпирийг алааг бол хэн алсан байж тарах уу мэдээж Питерсон алсан байж таараа. За тэгэнгүүт Эдийн гэмт хэрэгтэн биш юм чинь мэдээж Питерсон баримтлах шаардлагатай болсон. За тэгэнгүүт Питерсон чинь 1 жил 6 сарын ял аваад мэдээж шоронд байгаа. За тэгсэн чинь шоронд байх ёстой хүн шорондоо байхгүй байсан. Аль хэдийнэ судлагдсан байсан. Яг Эдиг одоо гэмт хэрэгтэн биш гэж батлагын 1 сарын өмнө Эди судлагдсан байсан. Чүмпирийг алсан Эди Питерсон хоёрын Эдийн мэдээж гэмт хэрэггүй гэж судлагдсан. За тэнгууд Питерсон бас судлагдаад ингээ хоёулаа судлагдсан. За тэнгууд ингээ хүүхдийг нь алсан хүмүүс нь ингээд судлагдсан байгаа юм чи мэдээж ар гэрийнхэнд нь маш хэцүү байсан. Тэгээд тэр чүмпирийн ээж нь шүүхийн газарт Питерсонг баривчлаад ял оноогод өгөөч гэсэн тийм өргөдлүүдийг одоо бичиж эхэлсэн байгаа. За тэгээд Солонгосын прокурорын газар одоо Питерсон яг баривчлах гээд хайсан боловч Питерсон Солонгост байхгүй байсан. Ерөөсө ор мөргүй алга болсон байсан. За тэгээ яасан бэ гэхээр Питерсон Америк руу яваад өгсөн байсан. За яагаад яваад өгсөн бэ гэхээр мэдээж Питерсон одоо гэмт хэрэгтний сэжигдэнгээр сэжиглэж байгаа шүү дээ. Тэгсэн тийм болохоор одоо гадагшаа явах эрхийг нь мэдээж хаадаг байгаа. За тэгээ гадагшаа явах эрхийг нь хаахад хамгийн дээдлийн хугацаанд 3 сарын хугацаатай гэдэм байлээ. Тийм болохоор одоо тэр 3 сар дуусгаас өмнө ингээд сунгаад яваад байх хэрэгтэй байлээ. За тэр сунгах хэрэгтэй хүн болохоор Питерсон одоо хариуцдаг прокурор нь тэр ингээд сунгаад явах хэрэгтэй гэсэн чинь Питерсон одоо хариуцдаг прокурор нь ингээд солигдсон юм байна л да. Тэгээ шинэ прокурортой болсон гэсэн чинь тэр прокурор нь 3 сарын хугацаанд дууссан баг чинь сунгаагүй. За тэгээд яагаад сунгаагүй юм бэ гэж тэр прокуроос асуухад мартцсан байсан гэсэн хариулт өгсөн байгаа. За тэгээд тэр хүний мартсны улмаас олж 3 сарын сунгахгүй тэгээ 3 сарын дуусаад мэдээж гадагшаа явах эрх нь нээгдээд тэрийг ашиглаад Питерсон Америк руу яваад өгсөн байгаа. За тэнгууд энэ хоёр хэрэгтний мэдээж Эдийн гэмт хэрэгтэн биш гэж суллагдаад за тэнгууд Питерсон болохоор Солонгост байхгүй ингээд өөр тишээ яваад алга болцсон учраас энэ гэмт хэрэгт ингээд мөрдлөн цогсоод бүр цогссон байгаа. За ингээд мэдээж хүүхдийг нь алсан гэмт хэрэгтэн Питерсон ингээд мэдээж бодож байгаа шээ тэнгууд ингээд Питерсон ерөөсөй баривчлахгүй энэ хэрэг ингээд бүр хаагдаад цогсож байгаа хгүй тэнгууд ээжд нь бүр амар хэцүү санагдаад ээж нь Америкийн одоо тийм шүүхийн газар руу ингээ өргөдөл явуулсан байгаа. Одоо ингээ манай хүүг алсан Питерсон одоо наанч нь байгаа ингээ баривчлаад өгөөч гэсэн боловч тийм шүүх хурлын газартай ийм энгийн хүн ингэж хайцаж болдгоо гинэ тэрийг ингээд хоёр улсын шүүхийн газрууд ингэж хоорондоо ярилцж байж тэр хүнийг ингэж Солонгос руу явуулж одоо гэмт хэрэгтэн гэдгийг баталдаг гинэ. Тэгэхээр одоо тэр хүн лөө ингээд ээж нь явуулж байгаа юм чинь мэдээж ямар ч боломжгүй. Тэгээд ээж нь Солонгосын шүүх хурал прокурорын газарт маш их өргөдөл өгсөн боловч ямар ч өр нөлөө байгаагүй. Тэгээ энэ хэрэг баг ингээд мартагдаад явсан байгаа. Бүр энэ хэрэг бүр 12 жил өнгөрсөн байгаа. Тэгээ энэ хэрэг ерөөсөө гэмт хэрэгтэн ингээ ерөөсөө баривчлагдаагүй 12 жил өнгөрөөд энэ хэрэг мартагдаад бүр бараг мартагдаад болж их үед энэ үед 2009 он энэ үед нэг кино нэгддэг байгаа. За энэ ямар кино вэ гэхлээр Itaewon хүн амны хэрэг гэсэн одоо энэ хэрэгээс сэтгэлж бүтээсэн энэ киногийн гарч эхэлдэг байгаа. За тэгэнгүүт энэ кино гараад ирэнгүүт мэдээж хүмүүсийн анхаарлыг аваад тэгээ энэ хэргийг бүр ингээ дахин судлах их усүр нь энэ киноноос болж эхэлдэг байгаа. За тэгээд энэ киноноос болоод
энэ хэргийг дахин судалж эхэлдэг. За тэгээд энэ кино болохоор 2009 оны 9 сард нээлттэй хийсэн кино байгаа. За тэнгууд энэ киноны дараа мөрдөн байцаалт нь явагдаад 2009 оны 12 сард Петосныг наашаа Солонгос руу ирэх хүсэлт явуулдаг байгаа. Америк руу тэгсэн боловч Петос нь Солонгос руу ирэхгүйгээ гүрийдэг байгаа. За яаж гүрийсэн бэ гэхлээр би тэр хүнийг алаагүй, би гэмт хэрэгтэн биш. За би гэмт хэрэгтэн хийлээ гэхэд би Солонгос 1 жил 6 сарын ял аваад тэрийгээ би идэлцэн. Надад тийм болохоор ерөөсөө Солонгос очих тийм шаардлага байхгүй, би гэмт хэрэгтэн биш гэ гүрийсэн байгаа. За ингээ гүрингүүд мэдээж Петосныг их бүр яг үнэлэлтэй тийм нотлох баримт байхгүй байсан учраас бүр яах чаргагүй ингээ явуулж чадахгүй байсан. Тийм болохоор бүр 3 жилийн хугацаа дахиад өнгөрсөн байгаа. За тэгээ 3 жилийн хугацаа өнгөрсний эцэст Петосныг Солонгос руу шилжүүлэх нь батлагтаа Солонгос Петос нь ирдэг байгаа. За тэгээд Солонгосын онгоцын бодлыг Петосныг ирэхэд ярилцлага авдаг байгаа. Ярилцлага авахд Петос нь бүр ямар ч гэмт хэрэг хийсэн шинжгүй, бүр ямар ч гэмсэн шинж байхгүй, зүгээр л би баг энд яах гэж ирсэн ойлгохгүй байна гэх мэтчлэнгээ ярилцлага өгдөг байгаа. You admit killing Mr. Joe. За тэгээд одоо шүүхийн газрын мөрдөн байцаагч нар энэ хэргийг дахин явуулах гэж тэр үед болсон яг тэр 0 дотор 0-ийн ингээд өрөөг яг ижлийн хэмжээгээр ингээд дахиж бий болгоод тэгээд тэр дотор ингээд дахиж мөрдөн байцаалч явуулдаг байгаа. За тэгээд мэдээж энэ хэрэг яг болсноос одоогийн хүртэл бүр 18 жил ингээ өнгөрсөн байгаа. Тэгээ 18 жил өнгөрөхөд одоо шинжлэх ухааны байдлаар бол Солонгос бол маш өндөр хэмжээгээр хөгжөөд ингээ өссөн байсан. За тийм болохоор энэ хэргийг шинжлэх ухааны аргаар дахин мөрдөн байцаалт явуулсан байгаа. Тэгээд энэ мөрдөн байцаалт явагдаад Петосныг гих одоо Петосны гэмт хэрэгтэн гих тийм нотлох баримт олдог байгаа, бүр 100% баталгаатай. Петосныг гэмт хэрэгтэн гих нотлох баримт олдог. За энэ ямар нотлох баримт вэ гэхээр яг тэр үед болсон 0-ийн өрөөнд дотор болсон одоо өссөн энэ тэмдэг цуснуудыг ингээд тэр шинжлэх ухааны байдлаар судлаад үзэхэд одоо тэр цусыг хаашаа яаж үсэрсэн, ямар чиглэлээр үсэрсэн, одоо хэр хоол яаж үсэрсэн гэх мэтчлэнгээр судалдаг тийм шинжлэх ухааны арга юм байна л да. За тэр аргаар ингээд судлаад үзэхэд гэмт хэрэгтэнд Петос нь болж таарсан. За тэгээд тэр Петос нөгөө нэг анх мэдүүлэх хөхтэй ингэж хэлсэн шүү дээ. Би тэр одоо тэр чүмпир энд ингээд зогсчихлаа гэхэд би тэр 0-ийн чүмпир одоо бид цаа газар болон тэр угаалтурын яг голдон зогсчихсан гэж хэлсэн дээ. Гэхдээ тэр голд нь хүн зогсох зай ерөөсөө байгаагүй. За тийм болохоор мэдээж Петос нь худлаа ярьсан байгаа. За тэнгүүд тэр Эди болон Петос хоёрын нөгөө нэг цус байгаа штэ. Тэнгүүд хамгийн их цус болсон хүн нь Петос нь, тэнгүүд Эди нь болохоор нэг цус болоогүйсэн штэ. За тэгэнгүүт энэ ингээд цусны одоо шинжлэх ухааны аргаар ингээд судлаад үзэхэд гэмт хэрэгтэн цус маш их хэмжээгээр одоо тийм наалдах тийм юм байна гэдгийг одоо энэ ухаанаар олсон байгаа. За тэгэнгүүтлээ энэ аргыг ингээд ашиглаад мэдээж Петосны гэмт хэрэгтэн гих нотлох баримт нь болоод тэгээд 100% баталгаажаад тэгээд Петосныг 20 жилийн одоо ял оноодог байгаа. Бүр 18 жилийн дараа энэ хүнийг 20 надад бол 20 жил хорих ял нь бүр амар бага юм шиг санагдсан. Бүр насаараа хориодч барагдахгүй. Тэгээ энэ хүн ингээд яг жоохон 17 настай тэгээ ингээд хийсэн ч гэсэндээ ямар ч гэмт хэрэг хийсэн тийм бүр ингээд гимшилгүй. Тэгээ тэр ингээд зүгээр явж исэн хүнийг ингээд алчж байгаа. Тэгэнгүүт л ингээд зүгээр өөрөө Америкт очиод ингээд бүр ингээд ямар ч гэмт хэрэгт хийгээгүй юм шиг ингээд амьдэрсэн. Тэгэнгүүт л насаараа явж зүгээр 20 жилийн ял авсан гих мэтчлэн ингээд бодохоор бүр амар муухай санагдчихад. Тэгээд энэ биднэрт ингээд сонсоод бүр амар хэцүү санагдчихад. Тэгээд хэцүү ингээд ямар муухай юм бэ ч юм уу тиймэрхүү санагдчихад. Энэ хүний ээжд нь бүр ямар хэцүү санагдсан бэ? Тэр хэргийг ингээд тодорхойгүй бүр 18 жил ингээд зүгээр л тэр хэрэг ингээд 18 жилийн турш ингээд тэр ээжийг ингээд тамлж шít. Тэр ээж нь одоо ингээд ласаар нь тамлан гэсэн үг ингээд тэр хүн хүүхэд нь бүр ингээд амар ухаантай бүр сайн сурдаг. Тийм ингээд ээжтэй ажилттай тийм ингээд мундаг хүүхэд тахт чинь нэг өдөр зүгээр л найз хүнтэй уулзсан гэл гэрээс гарахтаа хүнд ингээд алуулжаад тэр гимт хэрэгт нь 18 жилийн турш ингээд баривчлагдахгүй яг яасан ч мэддэхгүй ингээд явж исэн гэхээр бүр амар хэцүү. Тэгээ хэрвээ тэр одоо энэ кино ингээ гараагүйсэн бол энэ хэрэг ингээ бүр тэр чигтээ хаагдах байсан ч юм билүү. Тэгэхээр бас амар сонир санагдаж байгаа. Тэгээ бас энэ хэргийг сонсоод ингээд
ялангуяа эрэгтэй хүмүүс ингээд бие биенийг ингээд үддэж штэ. Чи тэгж чадах юм уу? Чи тэгж чадахгүй штэ. Чи нэг аимх юм байж хулцах юм байж гэж юусоо битгий хийж байгаараа тийм иймэрхүү зүйл одоо бие биенийг үддэж зүйлээ өсвөр насны хүмүүс амар их тохиолддог байх. Тэгэл өсвөр насны хүмүүс худлаа чи тэгж чадахгүй байж чи худлаа тэгээд үдэж гих мэдчлэнгээр нэгнийг өдөөж аваад ийм том хэрэг тарих ингээд боломжтой одоо тийм амар хэцүү тийм болохоор ерөнхийдөө бол ингээд миний бичлэгийг үзэж байгаадаа ээж нэрч байгаа ч юм уу эсвэл ингээд доороо ийм дүүтэй хүмүүс байгаа ч юм уу эсвэл ингээд 17 өсвөр насны эрэгтэй хүмүүс ч юм уу эрэгтэй ч битгий эмэгтэй хүмүүс ч гэсэн үзэж ивэл би биний ингээд муухай зүйлээр битгий өдөөж байгаарэ тэг ингээд би биний муухай зүйлээр өтгөл юм бол нэг юм үдсэн бол тэр нь ямар нэгэн муу урд зуршиг ингээд авчирж ийна ингээд муу нөлөөлөл авчирж ийна гэсэн үг Монголын зүрх зүг гэдэг нь шүү дээ. Сайныг дагуул сарны гэрэл мууг дагуул могоо орлол гэдэг шиг ерөнхийдөө бол ингээд муу муухай зүйл дахих юм бол муу муухай зүйл ирнэ гэсэн үг. Тийм болохоор ерөнхийдөө бол өсвөр насны хүмүүс бие биенийхээ тийм муухай зүйл ингээд гаргаж байгаа ингээд үдчихэж байгаа зүйл нь ерөөсөө битгий итгэж ингээд орж байгаарэ тэрийг зүгээр л нэг чигээрээ сонсон нөгөө чигээрээ гаргацсан дээ гэж хэлмээр байна. Тэгээ бас дүүн нартай хүүхдүүдтэй ингээд найз нартай захиж хэлж байгаараа бие биений ингээд муухай зүйлийг битгий ингээд уруу татаарэ гэж захиж байгаарэ. Тэгээ энийг сонсоод ерөнхийдөө энэ үгийг заавал хэлэх юмсан гэж бодсон. За тэгээд өнөөдрийн маань бос явдал энэ үрээд өндөрлөж байна. Тэгээд болсон явдал маань таалагдсан бол лайк, subscribe дараарай. Тэгээд дараагийнхаа бас одоо бас ерөнхийдөө бол болсон явдал ингээд ер нь жоохон яриад явах болно. Тэгээд бас гой бичлэгүүдийг оруулах болно гэж хэлмээр байна. Тэгээ миний бас Instagram-ыг дагаад надтай хамт байгаарай. Би ингээд YouTube дээрээ байнга ингэ бишиг оруулахыг бодлого болож ойрж ер нь зам муутай болохоор ерөнхийдөө ингээд сайн бичлэг оруулж чадахгүй байгаа. Гэхдээ Instagram-ыг бол маш идэвхтэй ашигладаг учраас надтай ойр бай гэж бодоод минийгаа Instagram-ыг дагаад надтай найзууд болоод ойрож болно шүү. Тэгээд гоё дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай.